Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа болон эхлэхэд бэлэн боллоо. Ингээд та бүхэнтэй 2026 оны шинэ анхны өдрийн шинэ жилийн мэндийг хүргье. За, ингээд хүүхдүүдтэй өнөөдөр бас өвлийн улирал ирж байгаа, хүүхэд болгон одоо цасан хүн зурах дуртай, тийм ээ. Энэ цасан хүнээ зурна. Эннийхээ дараа нь биш зурхаас өмнө хүүхдүүдтэйгээ танилцсан юм. Эхний хүүхэд нэр хэн билээ? Гэрэлт ерөөл орж ирсэн байна. Дараагийн хүүхэд? Үлзий дэлгэрэх. Үлзий дэлгэрэх ороод ирсэн байна. Дараагийн хүүхэд? Идэр. Идэр ороод ирсэн байна. Дараагийн хүүхэд? Инглэн. Инглэн ороод ирсэн байна. Дараагийн хүүхэд? Дүүрэн бэлэг. Дүүрэн бэлэг сургуулийн багшигаа танилцуулж байгаа. Манай багшиг Отгон жаргал багш гэдэг, бид нар нэгдүгээр сургуулийн. Нэгийн? Хоёрын А. Хоёрын А ангийнх. Оо, том ангийнх. Та нар чи уян шин. За, чи өөрийгөө танилцуул да. Мөнх хүчил. Мөнх хүчрэл чи аль сургууль вэ? 39. 39 дугаар сургуулийн хэн багштай? Мөнх заяа. Мөнх заяа өгстэй мөнх учрал орж иржээ. За, ингээд өнөөдөр биш үү? Өвөл гэж сайхан улирлынхаа тухай хүүхдүүдийн дуртай цасан хүн хийж үзээгүй хүүхэд байна уу? Байхгүй. Оо, байна. Нэг одоо хийгээрэй заяа. Загварыг хийчих. За, ингээд зураг зурхын тулд үзгэн аваад багшигаан дагаад эхлэх үү? За. Тэгвэл энэ дээр нэг тийм том малгай зурчих. Энэ малгай нь юу вэ гэхлээр биш үү? Санта Клаусын одоо энэ өмссөн малгай биш үү? Энэ малгай ийм хэлбэртэй ингэж зурагдчихж байгаа. За, малгайг нь хийсэн юм чи яг уу? Толгойг зур таарах нэ. За, зурх уу? Оо, ингээл оруулаад тэр. Энд нэг ийм үзүр хийгээд ингээд оруулаад тэр. Оо, Буретино шиг юм болж байгаа биз? Буретино гэж хүүхэлдэй гэнэ үзсэн үү? Тэгээ эннийх үзүрээс аваад юу чинь ийм байт. Нөгөө лууван хамранд хийждэг шүү дээ. Үеийнх гой зөгцдөг шүү дээ. Гэрэлт ерөөл болов шүү дээ. Яг энийг харж байгаа цасаа үгүй хийгээрэй заяа. За, цасаа үгэн чи ийм байдий. Энд нэг хоёр чулуу хатгачдгийг. Нөө цасаараа бөөрөнхийлээд хийн шүү дээ. Оо, тэгээд энэ хөмсгт. Тэгээ энэ дээр нь жижиг жижиг хар чулуу хатгачдгийг. Тэгэхээр инээж байгаа болчдөг байхгүй юу? Зоо, дахиад доор нь бас нэг яг уу дугуй байдгийг. Доотлих нь энээсээ том ийм дугуй байдгийг. Тэгээд зарим хүүхдүүд оролтоо тайлаад яг уу зүлэгцэн байт. Энэ дээр нь бас нэг ийм товчмыг ийм ингээ хатгачихж байгаа. За, одоо юу дутуу вэ? Гарын ингээл мод аваачаад хатчихлаар ингээ гараа дэлгэгдсэн. Сайн байцгаана уу? Шинэ жилийн минь төргийе гэж байгаа юм шиг. Өвлөө үгүй яг ингээ гараад ирдэг байхгүй. За, ингээд энийг наашаа нөгөө цас чин цагаан өнгөтэй те. Энийг хөхөнгөөр ингээ тодруулахлаар зурагч нь яг сайхан тодроод ингээ гараад ирнэ. За, ийм юм. За, хамгийн одоо энэ нэх будагдах юм гайгүй. Энэ Санта Клаусын малгайгаа цагаантай нослуулаад ингээ цаахан. Будахтаа та нар биш үү? Ийм жигдхэн зөөлхөн дараад ингээ бодчаарай. Хоёрын ангийнхан юу бэлдэж ирсэн? Бүжиглэх үү, дуулах уу? Бүжиглэнэ. Бүжиглэнгээ. Бүжиглэнгээ дуулах юм уу? За, гоё. За, ингээд гараад ирж байгаа. Лууван чи ямар өнгөтэй байд? Оо. Ингээд дотор гараад ирж байгаа. Мөчөр нь ямар өнгөтэй байх вэ? Бор. За, бор байж болно, шар байж болно. Би бол ингээ хийчлээ. За, энийгээ сайхан шинэ жилээрээ шинэ жилийн мөн төргийгээд сайхан зураг туудас хийгээд цонхон дээрээ цаашаа харуулаа наачхад чинь гөм гоё доо, тийм ээ. Өө, ямар гоё зурдаг хөөхт вэ. Шинэ жилийн мэндчилгээ хүргэсэн байна гэд. Гадуур явсан хүүхдүүд гайхаж хараа, тийм ээ. Эсвэл сүлд модныхаа наадмыг чимгэлж шít. Ягаад ийм өнгө өгч вэ гэхлээр энэ нөгөө хүйтэн шөнийн байдлыг ч юм уу харуулж шít. Тэгэхээр энэ цасан ийм юу ч наашаа ингээд тодроод цасан хүн ч наашаа тодроод ингээд гараад ирж байгаа. За, энийг ингээ битүүд чинь. За, одоо цагаан өнгөн дээр нь та нарт нэг саарл өнгө байгаа. Энэ саарл өнгөө аваад энэ сүүдрийн ингээ тэмдэглэж байна. Энд чинь орон зайтай болгож харуулдаг гол юм байхгүй юу? Тэр. Оо, тэгээ энэ цасан дээр яг уу хүүхдийнх нь яг уу одоо энийг ч байдгийг. Манай гэрэлт ерөөлийн улны мөр дэлгэрэх өлзий дэлгэрхийн улны мөрний ингээ барьсан юмныхаа хинчүүд ингээ гарсан. Хүүхд нэг ирээд явцсан. Эсвэл хүүхдтэй нь хамт хийж болно. Хүүхдийн энүүгээр нь оруулж болно шүү дээ. За, биднэрт бол хүүхдийн зураг зай бол байхгүй. Энийг том руу ингээ гаргачлаа. За, энэ хэсэгт бас сүүдэр бий. Энд. Энэ сүүдэр байгаа. Тийм ээ? Энэ хавьд байгаа. Оо, энэ малгайны энүүгээр байгаа. Ингэхлээр чи орон зайтай болж харагдаж шүү дээ. За, ингээ цасан хүнээ бид нар бараг л барьчлаа шүү дээ. Би хүүхдүүдийнхээ зургийг үзээгүй. Гэхдээ одоо үзэхэд бол гайхалтай сайхан зургууд зурцсан байдгийг шүү дээ. Яа гоё. Аа? Зүгээр. Над чи бүр нөгөө дээр нь тогтоогод орхицсан байгаагаар зурцсан байна шүү дээ. Хүүхдүүдээ, найзуудаа, хүсэл бодлоо би зурж байна. Зураас бүхэн минь амлан баясаар зураг зураг сайхан даа. Хүүхэд бүхий аяастай хүслээ бид нар зурж чаднаа. Би чаднаа, чи чаднаа, бид бүгдээрээ чаднаа. Найзуудаа, хүүхдүүдээ, нандин бүхний би зурж. За, та нар өвөл дуртай юу? Дуртай. За, өвд юу хийх вэ? Сан чаргаар болгоно, шинэ жил болгоно, цагаан сар болгоно, тийм ээ. Олон олон гоё баярууд байдаг, хүүхд дуртай, тийм ээ. Одоо мөнх хүчрэл чинь том болоод ямар мэргэжилтэй болох юм? Эмч. Эмч болно. Сайхан мэргэжил. Дүүрэн бэлэг ямар мэргэжилтэй болох вэ? Зураач. Зураач болно. Сайхан зураач болно. Багш нь юмыг харж байгаа зургуудыг сайхан харлаа. Инклээ ямар мэргэжилтэй болох юм? Том болоод мэргэжлээ бодож байгаарай заяа. Идэр ямар мэргэжилтэй болох юм? Барилгач. А, балет юм. Манайх юм. Барилгач. Оо, барилгын инженер, зураг хэрэгтэй. Яа, яг үнэн. Өлзий дэлгэрэх ямар мэргэжилтэй? Эмч. Эмч болно. Гад. Аа, яах. Өлзий дэлгэрэх ямар мэргэжилтэй гэдэг? Эмч, сайн эмч болно. Зураг их хэрэгтэй, маш нарийн ажиллагаа хэрэгтэй. Гэрэлт ерөөл чинь ямар мэргэжилтэй болох юм? Зураач юм. Зураач болно. За, инклэн мэргэжлээ бодсон уу? Ямар мэргэжил? Зураач. А? Зураач. Бүжигч ээ? Аа, зураач. За, болно. Сайхан мэргэжилтэй хүүхдүүд болно. Одоо ингээ бүтээл төрөх огшин гэж сайхан агшин гэдэг. Тэгээ эхний хүүхэд манай мөнх хүчрэлчийн хэдгээр сургуулиудаас 39. 39 дугаар сургуулийн авиаслаг зураач мөнх учирлынхаа зургийг үзнэ. За, манай мөнх хүчрэл зүгээр урд талдаа ингэ барьчих. Зураг. Оо, тэр камер харуул. Заах ийшээ болгохдоо маш гоё уран болсон. Гүйцэтгэл сайтай. Мөнх хүчрэл чинь ерөөсөн мундаг зураач болно доо. Энэ зураг маш их гоё сүүдрийг гаргаад донжтой. Тэгээ хөөхөн эн чинь бас ингээд нэг хөдлөөд байгаа юм шиг, тийм ээ. Ийм нэг хөнгөлтийн кино байдаг, тийм ээ. Цасаа хөннөгүйгээд идэг. Яг тэрнтэй их төстэй хэрнээ. Өөрийн гоё дүрийг гаргаж ирсэн. Сайхан зураг зурсан. Тэр доотлын тэр гэрэл сүүдрийг маш гоё гаргасан байх шиг. Тэгээ гүйцэтгэх сайтай сайхан зурдаг хүүхэд. Мөнх учралдаа улам их амжилт хүсье. Сайхан баярлаарай. Сайхан амраарай. Одоо та нарын чи амралт их урт, тийм ээ? Оо, агаар цалхинд гараад цасан хүнээ хийн шүү дээ. Дараагийн авьяаслаг зураач Мөнх дүүрэн бэлэг. За, тэр ингэж гарч ирж байгаа. Гүйцэтгэх сайтай. Цаана нь сарн байж байна, тийм ээ? Тэгээ ингээд цаатлын хөхөнгөө өгчлөөр чинь наашаа ингээд сайхан тодроод одоо нөгөө цасан хүнийхээ гэрэл сүүдрийн сайхан гаргаад цаар лөнгөөр гаргаад ирнэ, те. Хачин гоё болно. Дүүрэн бэлэгтэй улам их амжилт хүсье. Амралтаа сайхан өнгөрүүлээрэй. Дараагийн авьяаслаг зураач Энклэнгийнхээ бүтээлийг үзнэ. За, Энклэн бас их чамбай зурдаг. Гүйцэтгэл сайтай. Ийм сайхан хүүхэд бүр өөр өөрөөрөх нь одоо өөрийнхөө дүрсээр ингээд сайхан зургаан зураад, тэгээ шинэ жилийнхээ мэндчилгээ болгоод одоо энэ загвараараа сайхан цасан хүн тоглоорой заяа. Эрүүл агаарт сайхан амраарай. Энклэндээ амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Идрийнхэн зураг үзье. Идэр хүүгийн зураг бол бас гайхалтай гоё болж байгаа. Яг ийш хинэ харуул та. Тийш харуул. Тэр. Яг инг. Нөгөө тийш нь. Нөгөө тийш нь. Ийм сайхан шүү дээ. Тэгээ чи сайхан мэндчилгээгээ бичээрэй. Тэгээ ийм сайхан цасан хүн агаар салхин сайхан тоглодог юм шүү заа юу. Сайхан зураг зурсан Идэртэй улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Өлзий дэлгэрийнхэн бүтээл үзнэ. Гайхалтай. Өвлийнхээ цасан хүнийхээ суурийг их сайн хийсэн байгаа юм. Тэгэхээр чи доктор суурьшилтай сайхан цасан үгэн болно. Яг чи энэ хэлбэрээр цасан хүнээ бариарай заяа. Яста мундаг. Сайхан зураг зурсан эмч дэлгэрхтэй улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач гэрэлт ерөөлийнхэн зургийг үзнэ. За, гэрэлт ерөөл палмастрaan тагарлаа. Зургаан үзүүллээ. За, гоё гоё. Ийм сайхан чигдхэн ингэж сайхан гоё дүрүүдийг гаргаж ирдэг. Бас их суур сайтай. Одоо ингээ оролтоо сайхан будчихвал ингээ цаатлын бон нийцглээ сайхан зураг болно. Өвлийнхэн амралтыг зугаатай сайхан өнгөрүүлээрэ. Сайхан баярлаарай. Гэрэлт ерөөлдөн амжилт хүсье. За, ингээд багш нь яг уу 2026 оны анхны энэ сайхан баярт өдрийн тохиолдол энэ сайхан бэлгээ. Та нар одоо өвлийн шинэ жилээр гой гой бэлгүүд авсан байгаа, тийм ээ. Тэрэн дээр нь бэлэг болгож огтудаа энэ лобобуутай хөнжилийг бэлгэлж байна. Эхлээд хөнжилийг бэлгэлж бүгдэд нь. За, амжилт хүсье. За. Баярлалаа. Хөвгүүдэн энэ бамбрууштай хамраас нь юу гарсан юм бэ? Энэ нэвтрүүлгийн дурсгал болгож энэ сайхан юм бэлгэлж байна. За, ингээд юугаа зөөнтөө бэлгээ зөөчихөндөө. За. Нэвтрүүлгийн зүгээс шинэ жилийн бэлгээ гардууж байна. Амжилт хүсье. За. Энэ чиний эмч дэлгэрэх гэрэлт хэрэг цаач. За, болоогүй. Бас нэг энд бэлэг байна. Энэ авилгалтай тэмцэх газартай хамтарч хийсэн. Багшийнх нь энэ заан хохтон хоёр Арслан хулган хоёрын номыг сайхан будаад үлгэр зохиож уншаарай. Энэ номыг бас бэлгэлж байна. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баяртай. Баяртай. Цагаан цасхан гялбан буугаар наван. Бидний.